Hey, Tag Entertainment-ийн галзуу гажиг үзэгчтэй. Та бүхэндээ энэ видеог үзэж буй цаг мөчийн мэндийг хүргэе. Энэ аманда ан усны үсч хэдэн буржуур сахалтай нөхөр бол арабын бударсан Тагистан улсын Балтрак тосгоны иргэн олноо садар сурвалжлагч хэмээн алдаршсан Абдул Жагдар билээ. Тэрээр улсынхаа оны онцлог тэнэг 1-2-3 шагналын эзэн олон улсын ган эрхтэн Салтын тэмцээний дэд байр. Улсынхаа толгой ядуучуудын гутгаар барин жагссан хүн билээ. Гэхдээ бид нараас ядуу байв гэжтэй. За за тэр яах вэ? Тэрээр хэрхэн хүнд хэцүү нөхцөл байдалд хөрцөх вэ гэдэг номоо бичиж байгаа учраас манай улсыг зорж ирээд байна. Тэрнийг уулна Армонголын алдарт мураач бэлгүүн тосож авна гэсэн боловч байдгүй. Буруул хүнээрээ тосуулж дээ чагдэр минь. За ингээд бүгдээрээ цаашид ямар гажиг сэтгэл сэрдхийлгэм үйл явдал болохыг харцгаая. Бэлгүү байна, бэлгүү, бэлгүү. Бэлгүү. Салам алейкум. Малейкум салам. I'm taxi driver. Do you know Улаанбаатар city? Аллах акбар. За солиороо та ууманы батны хүм яваа. Өвчнөө өдөө. Оо, наач биш ээ, наач биш, наач хэд шууш дийлхгүй ахын хэдж ууж байхгүй. Яваа, ийш яваа. Хаашаа хүлээ? Хаашаа, where, where? Шангрила. Аа, шаа, Шангрилаа ч юу ч бүгд шиг яваа. Ахын ч юм үзүүлээ. Чиний хаа? Энэ бол ахыхын урлагийн бүтээл. Чиний харж уу? Алганы хэ вэ нөө? Ой, ахыхын амьдралын хэ. Яг адилхан. За чич ойлгохгүй те суу. Тэгээд явах. За суу. За суу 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 суу. Шангрилэ шаа. Хан гоё шаа. Оо. Аллах акбар. За. Шангрилаг л үү шинийн голтлоо. Ахан дөө монгол хэл мэдхүү. Жижгэ. Жижгэ. За болоо болно. Ахагийн довчин гэдгий. Дайлцаа чамаа ин гэдгий. Жагдар Абдул. Жагдар. За явмаа. Явмаа хөө. Үт тайлах гэж би нутгасаа авсан. Үдлийн шууш That's a sacred thing. Та та чадамгүй. Аа, та энэ утаан дуучаад 50 татсан дээр байтгэн та минь дөө. Ой, чи яа нэг хэвчээс тоочлор ма. Ма нуурын гоо ачих. Зүгээр ээ, зүгээр. Ахын шүнс битмэл гэсэн үг. За ёо. Аа, энэ хүн чи гүндүүгэн зүгээр ээ ахын дөө. Оо муу хат пяцтаа ой витамин гэсэн үгэ ячина үлэн юм гацны цохолох юм бол байна шүү дээ Ахта цогт нэг чинь гой ахгүй. Аллах акбар. Май пьястам нөө чамд зам тавьж өгөхгүй халахт юм дүрэн байдгүй маа. Яста. Дүрэв гол Улаанбаатар замаар төсрөн 20 хэдэн насны яхтан цагаа зам дээр үрэн. Өдөр бүрийн амтэр яг л дүрэв хоёр тэг. Уста муха харатаган чиний юмсан зэг. Тайгу яваа нэг гэдэ. Ваав юлтамин. Алай шоп юлтамин. Хүний хүн хөрөн бөөртэй гэж зүүч бас муу сонхтой хорт юм аа. Өшөө жоох дэмсээд үг ахын дөө. Өгөөдөг. Юугач битгий харамл. Зүгээр сайхан. Алив сайхан бохно. Бостод өгөөдөг. Төтөр цаг орж байна. Төтөр цаг орж байна. Ахын дөө. За энэ бол манай зайсан гэдгийг та зайлвал та. Зайсан гаж хаттай ядуусын ороод л байчууд нь мөнгөөрөө зовхон хөдөлж явж Тэрнгээрээ төгчлээ. Ахаа. Ахаа зоо. Монгол төвсөн шонхрын бизнес хийх гээл.
Бас нэг хин нэгнтэй бас яриа хөөр хийцээ. Пу. Ах цахгүй, цахгүй. Йоо, пиаста. Ой, ах ой туу хайш охой. За хайш яах сууч ахын шуушаа. Хой нэг гадаа бистэгээ ойдлаас шахаа суучтай. Ах гоё маа хэвчлээ. Аллаа. Ахын альчтай очлоо. Одоо буунаа минийхөө. Жангараа. Оо хэм бэлээ жагдар бэлээ. За одоо ахын дөпөө. Энэ таны ажил. За солиороо дэ хүүхдээ авах цаг болчлоо. Яаста. Энд мөнгө байна уу? Мөнгө. За болнаа болно. Наач хангалттай. Оо ингэдэг Чигэрээ аваад энэ шиг ингээд эргэж шүү дээ. Right, right. Окей. За бо. Бо бо. Бо яа, сим ярих юм аа. Ха. Давчим вич. Овчим. Ахон ажилтай хүүхэд юу сая ярьсан